Төрөлсөн хэргийг амьд хүмүүс хөдлөгдөг авч тогтсон суур нь амьби хайргүй зүтгэж өхөж өргөдсдийн яс чөмгөн дээр тогтдог болов. Манлайватар Жамсрангийн дамдын сэтгэл. Мөнх тэнгэр инг цагийн өнгөөр цэлмэж дарийн утаа ханхлаж байсан Монголын талд өнөөдөр цэцэг салглан ургажээ. Олон эрсийн уухайндуу тэнгэр цочрооч эсэгчих сум хүлэгмөр дин туурай тажигнаж эрт сэлэм буундуу нүргэлж байсан Монголын газар шороон сайхан үсгийн галбир шиг турхан цэцгэс хээрийн сэлхэнд ишин дээрэ найган өвөн үлс эхэд ураар тэнгэрийн дайдад хөвөн уулсын эн дагсан гурын урсгал Монголын их амар амгалан үүэлэн муухан урсан. Анирдахад өнөд эн хэвээр байсан юм шиг. Монгол угсаатны гал голомт энэ дэлхийн хаанаас ч үл хамааран үеийн үед зүрх сэтгэлийг дуудах их хорон газар шороо тусгаар догтнол эрхчлөө. Манлайбаатар дамжин сэрэн гэдэг юм аа. Хүүхдүүд миний өөг мэддэг юм билээ гэж улаан буйлаа ярилцуулан баярлах энэ буурайг ламжв гэдэг. Тэрвэр Манлайбаатар Баргын Жамсрангийн дамдын сүрэнгийн том хүү Долсон вангийн охин Дольжингийн охин билээ. Манлайбаатар вангийн зөөхөн болох ламжуугай авгаа хүний өрөөж ойр дотны хонд нь бахархмаар сонирхуулмаар хин хүний төдийл мэдхгүй олон олон нууц хадгалагдана. Гэхдээ Тэр хүний үр сад гэхээсээ халгаж нууцлж явсан эдрээт онжилүүд түүнд бас байсан. Хүмүүст бол хэлэх үү? Одоо би дамдын сүрэнгийн ач охоо гэж хэлэх үү? Хэлэхгүй юу? Нууж явах уу? Гөө хэлэхгүй ерөөсөө таньхгүй бол хэдэж яах юм бэ? Нутгийн хөвс гэж бодоод явчих. Тэгээд олсооч нь мэдсэн байдгийг байлээ сургуулийн хүүхдүүд нь тэр. Оо эмээ тэр өвгөнч манай юун дээр байдгийг штэ. Хичээлийн номон дээр байдгийг тэгж байсан. Ерөөсөө тэр хүн чинь өөрийнхөө нэг насны л амьдралаа Монгол үндэстнийхээ эрхчлөөний төлөө Монгол улсын тусгаар тогтлын төлөө тэмцэл зориулсан хүн штэ. 100 жил. Ердөө 100 жилийн өмнө Манжин дарлыг эсэргүүцсэн босч Монголыг нийтгэх их үйлсэд ам биеэн хайрлгүй тэмцэж эцэст нь эх орондоо дэндүү хайртай да гамингийн гяндан босоогоор өнөгдсөн Манлайбаатарын зээ охны түүх бүхэлдээ гоник харуулсын түүх гэлтэй. Бүгдийн 3 хүүгээ хэдүмгдүүдэд хүүгийн хүүг хэдүмгдүүдэд. Тэгээд ингээд танахаас ерөөсөө ээжтэйгээ та. Тэгэл ингээд нэг эмэгтэйчүүд нь л үлдсэн байна шүү дээ. 3 эмэгтэй хүн л үлдсэн багана. 3 эмэгтэй хүнийг тэр өнө юм хураахт нь явсан хүн манай хөгжөө ээж 10 үгүй миний ээж 10 хуруудаа алтан бөгжтэй хүүхэн байсан гэж байгаа. Тэгээ чихэндээ эмэгтэй тийм баян хүний л баяа зөв байсан байлаа л урдуу дээр үү. Адууны талд явхад онгой хоньны талд хороо
хариу жоохот тард нь яваа хүн харагдгүй байсан гэж байгаа тийм их малтай айлгуулсан шиг байна дээ дандын сэрэнгүй. За яг 1928 онд одоо зүүнд нь засгийн эрхэнд гарсан. Тэгээ зүүнд нь хийд хэдэн компанид ажил явуулсан. Тэрний нэг нь одоо нөгөө пиадлын хөрөнгийг ураах гэж байгаа тий. Тэр хөрөнгийг ураах хүрээнд бол Манлайбаатар дандын сэрэнгийн одоо гэр бүлийн үр хүүхдүүдийнх нь өмч хөрөнгийг нь хураасан байгаа. За тэгээд үндсэндээ 1930-ад оноос эхлээд бас энэ улс төр Монгол оронд тогтсон тэр улс төр үзэл суртал комитетийн нөлөө энэ бүхний нөлөөгөөр бол Манлайбаатар дандын сэрэнгийн үр хүүхдүүдийг бас одоо улс төрийн талаар хардан сэрдэх, хавчин хяхах, байрж байцаа хорих, өмч хөрөнгийг нь хураах ийм үйлдэлүүд бол удаа дарагж ирсэн, дараа гаргаж ирсэн юм байлээ. Ийм баримтууд бол их байдаг. Эсэргүүн гээд бүгдийг нь бариад, хөдөө малт явсан усуудыг л бариад бариад гэрээр нь жоруудаагүй аваад явсан. Манай хөгшөө ээж, миний ээж, манай эгчтэй юу яасан бэ? Уурцах гэж самын төв орсон гэж байгаа. Тэгсэн чинь уулзуудаагүй гэсэн, ердөө толгой дээгүүр нь дээжийн номергоод битүү машин чихээд л аваад явсан гэж ярьдгийн. Тэгээд 1930-ад оны сүүлчээр 37-38 оны их хилмигдүүлтээр Манлайбаатарын 3 хүүгэн Долсон Дампл, Урт Насан Гуруулангийн улс төрийн хил сэрэг тулгаж баривчилсан байгаа. За тулгасан хэрэг бол мэдээж тэр үеийн бүхэл хүмүүс тулгаж ирсэн Японы таг нь бол Орлон Сүйтгэгч. Японы гар хөл гэсэн ийм л хэл сэрэг тулгсан. Тэгээд хоёр хүүгийн нь бол одоо улс төрийн хэл сэрэгт хилмигдүүлж хуулийн дээд хэмжээгээр шийтгсэн. Долсон, Урт Насан хоёр юм. За дунд хүү Дамплийн нь бол одоо хувь заяа бол тодорхойгүй байгаа. Дүнгэд нэг дээлийн хормой харсан. Яга зэвчүү дээлтэй байсан хурган доторхтой ягаан зэвчүү дээлтэй байсан хүүн. Миний ах. Тэрний болонгол харсан гэж юм. Тэгээ аав хүү хоёрыг чинь нэг өдөр барьсан юм шиг байдсан шүү дээ. Миний ахтай. Түүний өвөөгийн хийсэн бүхний төлөөсөнд аавын, ахын, авга нарынх нь амийг Монголын төр авсан. Бишээ. Гадаадын гар хөл болсон төөргөдөл үгүй хийсэн. Одоо тэр үеийн тийм л байсан байдгүй гэж одоо цоохоос үгүй. Юу гэж бодсоо хөтэй юм. Аавын хаан, эр нөхрийнхөө, хүүгийнхээ, дүүгийнхээ амийг өгсөн ч авхалхын шунлын гал амьдрагаа залгуулах бүхнийн оргүй төмөрдөд өнгөрөхөд аруу хөхгүй насны октоудтай үлдсэн хин сэтгэл ямархан байсныг төсөөлөхөд туйлын хэцүү. Тэгээ ингээд аваад эд хөрөнг бүх мал хуугийн аваад хураачихсан. Тэгээ бүгд хаагур одоо жишээ яаж өмтөрч байна? Ичиг зүгөөгөө гэсэн тэр хурааж явсан улс нь нэг бурят хүн явсан гэж байгаа нь тэр доктор. Тэр бурят эмэгтэй хүний голыг нь хардвал энэ их юм аваад яаж болохгүй үедээ яах вэ засаг. Нэг юм нэргүүлж өгөх. Эмгийн нэргүүлж өгсөн гэж гурдны улс ийм дугаа эмэгтэй байсан. Тийм сүүлжин Төвд үхээ ийм цагарган аймаг том тийм цагарган аймаг байсан гэдэг. Тэр цагарган аймагын эргүүлж өгсөн гэдэг. Тэгээ ганц аймагт үлдсэн тэр дандын сэрэнгийн хүүгийн авга ганц аймагтэл үлдсэн гэдэг долсонгийн авга. Тэгээд тэгсэн гэсэн та нар ингэж амьдарч чадахгүй хоёр хүүхдээ аваад айоо эрен цав гэдэг газар ош амзуу гэж хэлсэн юм даа. Тэгээд ана товорчин гинчинч байдаг юм уу юу ч байдаг юм тэр эрен цав ороо тэгээд нэг сүүх тэрхтээ тэр улсыг бараад ёш. Манай эгч ээж хоёр ажил хийж амьдарч байсан байна. Тэгээд эгч маань хүнтэй суугаад өнөө эгчингээ нөхрөөр овгорчсан байгаа мэт адиа гэж
Та. Тэр. Аа. Тэгэд. Нотогта бийн модод эгмэн, эгчмэн бийн модод тэгэд ирээн цаваас нүгөөд ирсэн гэдэг нь хэдэн ондын би сайн мэдэхгүй нэ онгын. Би мортад өхөр тоож л явсан яг. Хэдэн онд явсан мэдэхгүй байгаа юм. Их муухай тэнэг байгаа биз. Харин түүнд эсэргүүний охин гэх нэрийг насаар нь зүүсэн. Амьдралаа бодохын тулд нутгаа орхин гарсан. Аав ээжийнхээ нэрийг хэлэхээс ч эмээсэн. Жаахан сэрэмж алдтал амьдрал нь оргонгоор эргэх эдрээт онжилгууд. Нуудгал байхгүй юу? Дээр үеийн яг нуудаг байсан. Бас л айгуул бол аваа. Одоо бас л баригчих байх гэж боддог байхгүй юу? Энэ уучин тэгэл өөр хөөхтэй юм хэлж өгдөг. Тэгэл миний ээжийн одоо юу яасан юм бол тоо мэдэхгүй. Уна хамаг мал хөрөнгө хураасан хүн алдсан тэгээд одоо бүх юм нь болохгүй очихсан. Санаа сэтгэл нь өмөрсөн одоо үр хөөхтэй зарх юм адгалтай. 52 онд нас урсан шүү дээ манай ээж. Та тэгээд тэрнээс хойш? Тэрнээс хойш энэ одоогийн байгууллагыг дагаад. Энэ манай ах Тарвэ гэж хүн байсан. Тэр Данжин сүрэнгийн ахын хүүхэд. Шагдар гэж хүн байсан. Тэрний хүүхэд Тарвэ гэж байсан баггүй юу? Тэгээд тэр чи Мажиг сүрэн энэ тэргээд олон л да. Олон байсан юм аа. Одоо бүгд байхгүй. Тэгээд тэр Тарвэ ах чинь намайг нутгаас ганцаараа удаа нутгаас очиж авчирсан баггүй юу? Энэ зүүн баянд. Дорногийн зүүн баянд. Тэгээд тэнд ирээд би ажил хийгээд тэгээд л одоогийн хар хунтаа суугаад тэгээд л нэг үр тэнд явсааргаад Дорн Зөвхөөр энэ хамгийн цаатлын явсан Архангаа явсан. Тэгээд дарханд хамгийн сүүл төвдрөөд тэгээд нөхөр маань жоочод өгдөө одоо тэгээд хоёр хүүхдээ нэг охин хотод яваа. Өлөрн утсан сайн үйл явдал учрал тохиол бүхий нэгэн нас наран урахгүй хуучин цаг хугацааны хувь салхинд ирчлэгдэн хаач шимээ алсран холдон харин бидэнд үгүйлэгдэн буй үн цэн өвгдийн гавьяаны үн цэн өчүүхэн энэ өмгөр өрөөний түрээсийн төлбөрт арея ядан хүрлцэх Тэтгэврийн хитэн цаасуу. Одоо нас ч өндөр боллоо одоо яах вэ? Гайгүй шиг хөдөн хөөхтэй зовоохгүй шиг гэдэг ачаанер зовоохгүй шиг ухаар гойд юм уу гүм үү гэж бодсон. Гэд бүгдэл байж хөдөлгөөд өнөө тэтгэврэ өгөөд 151-ийг л авдгийн. Тэтгүүр 151-ийн байрандаа өгч. Тэгээд дадан хөдөөний дээд нөө дээ хөтөгө хоёулаад ингээд амдэрч байна да. Бидний хэлэх дуртай их орон гэж юу вэ? Дуртайгаа хүснээ хийдэг газар юм уу? Дутуул арилжиж мөнгөчдөг хөрөнгө. Ясаа тавих гэж ирдэг агуулх уу? Ядарсан нь үлддэг арлу. Ярьжил байдаг амны алчуур. Өхөн өхтлээл өвөгөөрөө бахархаж явж өхөнө. Би энэ улсууд бид нэр ямар янзтай яваа, үр хүүхэд ямар янзтай яваа. Энэ чинь төдөөл тэмсэж явж яж өхсөн гэдгийг би дотроо бахархаж явдаг.
их орч ингэж химбэ. Улсын хурлын гишүүн, ерөнхийлөгч, эзэмэн, дархан Хилимана үүрэг авсан цэрэг цагдаа. Олныг алмайруулах авиастан сонгот хэрхэн хасуулсан улс төрч сонгуулийн дүн эсэргүүцэн жагсагч нутгтаан хөлчүүрхэн яваа залуу эрээнээс вараа зөөгсдөө иргэдийн нэрийг барин эрх мэдэлд хүрхийг санаархагчуу эсвэл бидний зарим нь төсөөлгүй халуун цус бүлээн амиараа хамгаалсан жирийн цэрэг ирсүү. Сургууль сурах юмсан гэж их л үдчихсэн дээ. Тэгээд өсвөрүүний хөөгдгээд авахгүй байсан байлгүй дээ. Тэгээд нутаг ташаад ер нь ахтуу байхгүй, ер нь ахтуугүй, хэлмүүдүүдэд ахтуугүй болсон хүн. Тэгээд ер нь хэрэг байхгүй байлээ дээ. Нутгал өхөөс өшөө сааша юм алах. Тэгээд аймаг нь хүлээж аваагүй шүү дээ. Уг нь хүлээж авахад юм юу ягаад байсан, гадна татнаас орж морцоос хүн ер нь яан яан авч чадахгүй гэж хариу өгсөн байлээ. Ухаарлд эсвэл тэнэглэлд хязгаар гэж үгүй. Монголын төр зүтгсэн хүндээ халтай гэж хингээс суутны сургаалыг ямар гэгээрэгч бидэнд суулгаж орхив. Өнгөрсөнд өрнсөн өвгдийн тэмцэл өнөөдрийн өчүүхэн бидний төлөө байсан гэж юу? Дайштын алдар гიშгэгдэж, дайскнагсдын үйлдэл дээдсэн өнөө цагт өрнийг шүтээд өнгөрснөө үгүйсгэн үнэт зүйлсэн өөрсдөө үгүй хийх үү? Бид нар энэ хүний амьдралаас юу харах вэ гэхээр бидний өвөг дээдс, бидний ахмад үе ингэж л одоо тэмцэж, ингэж өхөж өргөдөж, ингэж тэмцэж явж ижил өнөөдөр энэ тусгаар тогтсон Монгол улсыг байгуулж бүтээсэн юм байна гэдэг энэ түүхийг, энэ тусгаар тогтлын үнц, энэ ач холбогдлыг бид нар эндээс харах ёстой байхгүй. Харамсалтай нь өнөөдөр энийг одоо манай монголчууд төр засгийн төвшинч, улс төрийн төвшинч, олон нийтийн төвшинч гэсэн энийг бол мэдрэхэ байлцсан. Энэ л их харамсалтай. Нэг хүн л ингээд баг бүгдэн тулхаар ийм юмд л амьдэрч байна да эмээ. Одоо яг өөрийгөө буруутсан юм байгаа үү? Аавгаа өвөө гэж хэлээд, өвөө гэж хэлээд тэгээд андуурсан ийм л ажилтай хөгшин байна дөө. Дархан хотын нийтийн байрны нэг жижигхэн умгар өрөөнд эмхэн инхүү хаягдчихэ. Туурах тусгаар улсынхаа төлөө тэмцсэн түүхэн гавьяатны үр удам арейхийн амьзууж байна. Овоог нэрээр нэг орон цуустай болчих байх гэж гордоо нэлээд хөдөлсөн. Юу ч үтээгүй. Тэгээд сүрдээ хямтарсан. Монгол төрийн ой санамж хизээ сэрхийг хүлээж эмгэн хэд наслах ёстой вэ? Буурайгийн нас уртсаж сэтгэл амьрлах болдог. Ялгавьяг ялгаж харах ухаан төрдмэн заяах.